За, hi vlog. Би одоо Сөүлд ирсэн байна. Манай яг 10 жилийн найз маань ирсэн байхгүй, ямар сайн найз. Бид нар ингээд ахлах ангидаа дөрвөлэн найзалдаг байсан. Тэгээд эрэгтэй найз маань ингээд Японоос ирсэн заяа. Тэгээ одоо энэ найзтайгаа уулзах чинь. Одоо ингээд явж байна. Найз руугаа. Миний нуур бол хичээс гарт хөөрхөн байсан. Аа, найзтайгаа уулзсан гэсэн чинь сонио уйлах гээд ах юм. Нөгөө нэг манай бас нэг нийлдэг найз энэ наа замарцаа 100 ирсэн байхгүй. Тэгээд нөхрөөс нь ичээд уйлж чадахгүй байсан юм хайшин. Одоо яг уйлах гээд нөгөө нэг ман тэр найзыг Анужин гэдэг байхгүй юу. Тэгээд Анужингийн нөгөө нэг ирсэн юу нь бодогдоод, үе нь бас бодогдоод ингээд уйлах гээд ах юм. Ямар өвчтэй юм. Амар л уйлах гээд. Мэдэхгүй яагаад ч юм. Сонио. Яг Анужин нөгөө нэг бас онгоцны буудлаас яг тусчихсан яг үе бас бодогдоод бас уйлах гээд сонио. Хөгшрөөд ингээд нулимс ойрхот болж байгаа юм байна да. Яа, өстэй амар сая бүр метроноос буух гэсэн чинь амар юм чиглэлээс одоо чи энэ ажил тарах цаг тэгээд бүр ингээд намайг яг буух гэсэн нэг ах зүгээр намайг тохоолцсон за. Ингээд би бууж чадахгүй. Тэгээд бүгд гараа хөтөлсөн. Баах японочууд байсан. Бөөн гар хөтөлсөн хүмүүс. Тэгээд би бүр ингээд айгаад гарч чадахгүй байсан чинь нэг хөөрхөн солонгос охин чи тэгүүлээд гардаа л гэсэн. Тэгэхээр ингээ өө баярлалаа, чи амар үзэсгэлэнтэй сайхан охин бтэ гэд дотроо бодоод тэгэл метроноос буугаад одоо найз руугаа явж байна. Одоо ч нөгөө нэг сая метрон эхэлдээд юм нөгөө нэг найз дээр очно гэсэн догдол могдол бүгд байхгүй шүү дээ. Аа, зэнэ. Яа, яа. Найзтайгаа уулзчлаа. Хай. Хай. Нөгөө хоёр харж ирэх охины хоёр. Яа. Найз минь ирлээ. Йоо, бид хоёр чинь бүр энэ 8 жил уулзаагүй шүү дээ. Би бүр 10 жилийн хэлцтэй. Чи 10 жилээр л явлаа. 10 жил уулзаагүй байна. Тэгээд 10 жил уулзах юм сан өөрчлөгдөөгүй тий. Яг бас нэг ийм боо хийсэг, ийм боёр. Гэтэ хишгээл надаас өндөр байсан шүү. За би жоохон өсчээ. Яаж тэ чи Мартинсаа өмсөөл өндөрлсөн. Чи өөрөө чи адилхан өмссөн байж юу яриад байгаа. бид хоёр тэгээд харин өнөөдөр амар адилхан хувцас өмссөн. За хишгээгийн гадуурх нь адилхан. Би доогуур Мартинстэй, хишгээс Мартинстэй. Бүр үнэн гоё. Тэгээд би Сөүлийн гудамжаар заяо. Я анх удаа л ингэж чанга ярьж үзэж одоо ямар хамаатай юм бэ? Яа. Би өөр солонгос дээр бүр өгч байгаа шиг ярьж ярьдаг болоо. Харин тэгээд бид хоёр одоо нөгөө нэг тэгбэ явуулчхаад Монгол хоол идэх чинь. Тэгээд Монгол хоол идэхдээ та нартай уулзъя зээ. Одоо Анужин Ямка хоёр үзэж бид хоёр Монгол хоол идлээ зээ. Монгол тав орно гэсэн. За баярлалаа та бүхэндээ. За хай. Хай. Оо баахан хогон дундуур туучуулаа ичлаа. Хишгээ гой. Хогон дундуур. Энэ хогон дундуур туучуулаа ичлаа. За бид хоёр одоо ингээд Итэвон орж айлын хоол будах байна. Тэгээ айлын хоол идэх чинь аа. Манай хишгээ Сөүлийг жоохон хүйтэн байна гинэ. Угаасаа Сөүл жоохон хүйтэн байна. Амар хүйтэн байна ёстой шатан. Манай Чонжу бол ёстой дулаахан байдаг аа. Хотлоо яриад байгаа. Би Чонжудаа ерөөс daардгүй. Яа, маргааш Чонжу явж үзнэ хараа. Тэгээ манай бэб маань маргааш Чонжу явна Ибата танилцсан. Чонжудаа очиж хишгээгээ оо. Намайг баярлал гинэ. Тэгнэ. За манай найз Дубай жиглээд өгөөд Дубай жиглээд авсан. үзэх гэж байна. Original. Энэ оригинал гэсэн шүү дээ. Оригинал. Дээр миний идэж үзсэний чинь бүр За чи задлаад идэ тэгвэл. Үгүй чи чамд өгсөн юм чи чи задлаа. Тийм за. Би зүгээр идэж үзэхэд л болно. Окей. Энэ гэхдээ угаасаа хэлбэрээс нь харахад л айгүй. Шал өөр юм. Яг зүг өө Oh my God. Look at this. Оо. Энэ өнгө мөнгө нь бүр Шал чи өөр. би чи энийг гаргаж байгаа задлаа. Гаргацаа задлах юм. За гаргаж задлана гэж ийм юм байна хараа. Хараа загнаад байгаа юм шиг. Тэр харчаарай л. Ингэж дундуур Яг голуур нь хугалдаг байхгүй юу? Аа за. Аа. Вау. Бүр чинчээ вау шүү. Вау. За яг хоёрыг идэх юм уу? Үгүй ээ, надад зүгээр талаар нь хуваа. За. Оо аа энэ чинь ингэж дотор нь цэлцэгнүүртэй болохоор жижиг жижиг нөгөө нөгөө пистачио билүү. Пистачио. Аа Пистачио гэсэн. Аа юу гэдэг байгаа юм пистачио шиг. Чигээ юу гэсэн бэ гэдэг. За ид. Мм. За энэ зэрэгтэй ахлаа. Энэ өргөн юм байна. Эртнийхтэй харьцуулахад ямар вэ? Тэр чинь бүр аймар хатуу гоё гоё. Аймар хатуу тэр бүр энэ алганы хэмжээтэй шоколадыг 50 мянган воноор авч өгч шүү дээ. Oh my god. Хөө тэгэхээр энэ хараа би суга царайраа идэхгүйгээ явчлаа шүү дээ. Одоо энийг гараараа барьсан тал нь идэнэ. Энэ тэгээд угаасаа юм гарч юм бэ? Гоё амттай гоё. Чи идэхгүй мүү? Би тайха надад бас нэг. Аа. Би гიშгээд авахдаа ингээ би найз Японд байдаг нэг найздаа аваад гიშгээд аваад өөртөө бас нэг авсан байхгүй юу? Мм. Нүүн та гурав зураг авахсан байсан уу? Тийм. Өө ямар амт юм бэ? Хайч зуа хөөе. Баярлалаа. Би энийг үзэр хэсгээс нь сонсч. 어때? Чи YouTube-ийг нээсэн юм уу? Одоо нэ. Манай зүү YouTube нэхэр үзээрэй. Гурвуулаа YouTube нээнэ. Би нээсэн. Шинэ YouTuber. Би ингээд YouTube-ийн сумбич болчихлоо. Тийм байна. А тэгээ сумбич болчихлоо хоёроо. 잘 부탁드립니다. 선배님. За за. Of course. Тэгээд над чинь миний нөгөө юуг аваад иргээд Би чимийг аваад ирээд байгаа юм тэгээд. Аа зөв. 잘 부탁드립니다. Тэр Японд гоё vlog зөндөө хийх байхаа. Тийм шүү. Дандаа гоё газар явдаг шиг юм шиг нөө. Аймар сонин гэдэг яах юм. Гоё газар явахаар сонин болчихсон юм байна. За үгүй энэ хичээлж тэгээд гоё мэдээлэл яваад идэх хэвээр. За суу суу. Гоё мэдэхээсээр явах гэсэн. Одоохон удахгүй илүү гоё хоол ирэхээр үргэлжлүүлье. Тийм яа өргөжлөлээ. Энэ хараа ийм байгаа шүү дээ доторх нь та нарт яг харуулъя. Энэ ийм гоё. Ooh. Nice. Энэ бүр ийм гоё. Гэхдээ энэ бүгд нь аймар пологдох юм байна. Би бол пологдчихлоо бүр. Харин тийм. Юм бид нар захиаллаа. Ийм захиаллаа. Та бүхэн хараарай. Хараарай. Жүжээ ээж аймар 너무 매운데 이거. 아, жоохон нөгөө тийм байна. 미안해, sorry. Sorry, sorry, sorry. Гэхдээ зүгээр надад бол зүгээр шүү за. Чи ч дээрээ энэ үнэхээр гоё амттай байна. Мэдэж байна. Дог. Манай энэ найз маань 나 많이 못 먹겠다. 너무 매워. Жим ингээ барьж байхад бид хоёр ирээд бүр нэг хоёр 아, пиндис юм гай болоод. 나 매운 거 진짜 못 먹겠어 진짜. 뭐 하나도 안 매운데? 나 안 먹고 있어 요즘에. 매운 거 안 뭐 하나도 안 먹으니까. 매운데? 매워. 야, 되게 хэлэхгүй байсан. Би тэгсэн болохоор арай 매운 거 아닌 미안, 걸로 미안. 시켰어요. Би бас нэг энэ хавьд амьдарч байгаа гэсэндээ бас идэд байна. Японд ерөөсөө халуун амтан байдаггүй шүү. Тийм. 넌심 어디 있으면 되지 나 먹지. 농심이랑 이건 달라. 에이, 하나도 안 달라. 이거 완전 매운데? 진짜? 나 하나도 안 매운데. 야 이거 떡 아니야 파야. 아, 미안해. 네, 고구마. 고구마 яаж ямар том юм бэ те. Тийм, би 고구마 иддэггүй. Чи 고구마 иддэг үү? Гэхдээ эдний эднээ чи арай том байна. Энийг ингээд ингэж байгаа чи. Чи яах вэ найзаа ус мус хийж байгаа чингэлж мингэлж байгаа идэх үү? 너무 매워. 근데 японочууд ч гэсэн яг өөрсдөө тэгдэг болохоор солонгос хоолнд орсон ч гэсэн бүх хоол нь аймар тийм зөөлхөн амттай байдаг байхгүй ямар. Тийм. Тийм. Халуун ногоодыг хийж байгаа гэсэн юу гэдэг юм бэ? Солонгосчууд ч гэхдээ жоохон мэдрэл муутай юм шиг халуун ногоо зарим газар хийдэг те. Тийм. Арай л халуун муутай. Оо гэхдээ идэд байвал жоохон халуун шүү за. Үнэхээр. За, тэг би яах юм? Эдра тэр та хоёрт хэлсэн юм аа. Би бүр нэг аймар халуун биш гэж бодсохгүй гэсэн чинь бүр. Эдра наа чи За, уучлаарай. Би 괜찮아. та нарыг ийм аймар гэж мэдээ. Та нарыг юм суга гэж мэдсэн. Та нарыг ийм аймар суга гэж За тэгээ байж өгшөө. Бид хоёр ч өөрсдөө аймар суга гэж мэдээгүй заа. Харин үнэхээр мэдсэнгүй би бүр идэж чадна л гэж бодсон. Би бүр гიშгийг ямар суух юм бэ гэж бодсон. Чи бүр тэгтээ яаж яагаад ч өртөө. Үнэн гоё. За манай би зүгээр ингэж хэсээ яачих шүү. Хөрсөө орсохгүй гээд нэг зүйж байгаа шүү за. Муугайс. Ийм сайхан амттай юм. Маргааш тэгвэл чиний. Би бүр ингээд өнөөдөр аймар ингээд халуун ногоотой юм идмээр санагдаад байхгүй юу? За. Тэгээд би фитнесийн багшаас асуугаад багшаа яах вэ хөө гэсэн чинь за болохгүй бол юу идмээр байна гэхээр би гоймон гэсэн чинь за тэгвэл идчихгүй гэдэг. Үгүй би идмээргүй байна. Тэвччихүү гэсэн чинь байнга тэвчээд байвал чамд муу гээд. Зүгээр нэг идчих гээд. Аа, дуугийн бас. Тэгвэл би юу яачих вэ гээд. Зүгээр оройныхоо нөгөө нэг заяатынхаа хоолон дээр бульдак бокумёны соус ингээд түрхээд идчих үү гээд тэгсэн чинь тэг тэг гээд. Тэгээ би бас орой бульдак бокумён идсэн. Oh my God. Чи бүлдэг зүгээр ямар зүгээр шүд идчихсэн юм те. Тэгвэл чи чинь бүр ясны халуун оч чи би чадахгүй дадахгүй мэн. Энэний нөгөө мараар үзээ шүү дээ. Тэр энгийн халуун ногоо захиалдаг. Би тэгээ маратаны юу газар орохоор хамгийн бас хамгийн өндрийг захиалдаг. Чи тэр барахгүй байна юм шүү. Яаж барах вэ? Би марагийн чинь тэр юу лээ доороосоо тийм нэг сунхан мад гэдэг штэ. Тэрний яг дээдлийн захиалгад би ч бүр хайштэй. Би болохоор бүр ингээд маниа. Тэр чинь бүр надаас бүр даруй 2 3-аар дээр. Аа, нэг зэрэг. Харин бүр тасарч ирсэн бүр сэлж штэ. Ариг гарч идэх юу? Бас ариг гарч болдго юм байна. Малтан говь маань гарлаа да ингээд. Тэр охин ч угаасаа шууд ирэнгүүтээ шууд диваажин явцсан штэ. Тийм үү? Диваажин гэдэг нь юу юм? Өө чи үзэж байгаа юм уу? Энэ нэвтрүүлгийг үү? Тийм. Оо ямар хөөрхөн суга юм бэ миний найз чи. Суга юм бэ. Тэр сонирхолтой юм аа. Гэтэ би өчигдөр үзээд би ч бас жоохон аймар сонин байлээ. Ядаргаатай бүх солонгос бүх юм таалагдгаа байсан аймар хэцүү. Гэхдээ тэр чинь үнэхээр жоохон уйдгартай болсон байлээ. Уйдгартай байхгүй гэл эхэл мэхлүүлээ ингээл Ёжаж юг намжаж юг хоёр юг байгаа. Тэгэл ирж мэргээл тэгч мэгсэн л би сүүл рүү ойлгохгүй юмсан. Тэр хүүхэн чинь моделоор л ажилладаг юм л шүү дээ. Одоо л моделоор ажиллаж байгаа шүү дээ. Та хоёр амар хөөрхөн юм бэ. Би ч гэсэн хөөрхөн байна л та. Тэр хөөрхөн байна. Яна бичиг байх үү те. Тэр хүнийхээ бичсэн бичсэн. Бичсэн л байгаа шүү. Энэ толгой дээр их харчихгүй. Тийм байна. Чи бүр яг лууван харагдаж шүү дээ. Лууван цаашаа Би чи уг нь мандарин. Чи хөөе оо мандарин юм уу? Яна лууван гэж бодсон шүү хөөе. За тийм ээ. Би нөгөө мандарин байхад арай жоохон бордсон найз маань. Тэр манай найз. Хэлдэж өглөө. Аймар хүйтэн байна Солонгос. Солонгос хүйтэн байна гэдэг ах юм. Аймар хүйтэн байна яа хэлдэж өглөө. Энэ харахгүй одоо ингээ хамбаг өмссөн. Энэ хараа хамбаг ингээ өмссөн. Энэ дээдлийнх нь ээжийнх нь за. Хэлдэж өглөө. Манайханд энэ зураг авалттай ингээд сайхан зураг авч ийн. Тэр цаана. Тэгээ зураг авалт. Зураг авдаг хүн. Манай зурагч энэ харна штэ. Чи байгаа цүнх бүгд харна штэ. Вокзал дээр хулгай байдаг юм шүү. Йоо. Аймар хүйтэн байна ихтэй. Аймар хүйтэн байна. Би бас аймар улайчлаа. Хамар хамар улайгаад. Гэтэ гоё юм байна юм. Тийм, хөөрхөн байгаа. Аймар хөөрхөн юм. Чи наадах тайл та. Окей. Ингээ хар даа. Аймар хөөрхөн бас. Тийм. Наад юу өмд мөмд ч бас ямар хөөрхөн юм бэ? Өмд өмд байгаа. Джинс өмд дээр өмссөн юм уу чи? Аа, джинс өмд дээр өмсөхт хөөрхөн шүү дээ. Ингээ биеэрээ Надад аймар зогссон байгаас хараа та чи. Тийм ээ, чи бүр яг ийм ноён шиг л харагдаж байна. доош хар. Өсөө өсөө. Аа, манай Ибачи хаан шиг харагддаг шүү дээ. Аа! За би ноён ноён зүгээр. Тийм байлаа, тийм байна. Яана миний ингээд хараа бүр ингээд daarад ингээд юу бүр будаг мудаг мух болцсон юм бэ. Аймар хүйтэн байна. Харин тийм жоохон байж байгаад Яг дахиад ярья. За яа. Юуны тухай? Зүгээр влог. За сайн байцгаана уу? Миний Монгол яарт юм бэ? За тэгээд манай хандаа илүү. Тэгээ хандаа Чи яаж энэ удаан хугацаанд явсан их чих нэрийг мартчих байна. За хандаа эгч маань влогт оролцож байгаадаа баяртай байна. Баярлалаа баяртай. Аа. Oh, what? Тийм түүх юм ах шүү дээ. 한우 아니 한우지. 한우. 걸 ингэж өвдгөл сууж байгаад Аа бид нар сая Harry Potter-ын тэр кофе шопод ороод явж байна. Тэгээд copyright-аас болоод яг гадуур явж байгаагаа бичиж чадахгүй байна. Тэгээд та нартай хайртай шүү. Bye. Дараагийн влогоор уулзъя. Үнсье. Анх би энэ буудал юмгүй ирлээ. Тэгсэн одоо энэ гараараа дүр ачаад явах нэ. Одоо ээжиндээ ирэл явсан юм шиг л мэдрэмж төрж байна да. Баярлалаа. Бид гурав бас зөндөө гоё зураг авах. Тэрийг та нарт бичлэгний дундуур гоё гоё оруулна за. Тэгсэн чинь хөө хоёр би энэ бичлэгийг оруулна гээд хоёр ирсмээр байна байхгүй юу? Эдитлэг байгаа гэж байгаа л жилийн дараа за одоо л нэг оруулъя даа гэж уулзахдаа оруулал яана би тэгтээ. Баярлалаа. За тэгээ явлаа. Чондод гоё байлаа. Энэ юм хат. Bye bye. Ижгээ баяртай. Bye.